Дахиад жил гарлаа. Дахиад нэг ашигтай амтэн. Өдөр бүр өндгөлдөг. Дахиатай карц. Нэг байхгүй 2, 3 өндгөөр өндгөлнө. Дахиад л жахгүй. Дахиатай карц чинь хамгийн ашигтай юм байна. Цагаан сараа бэлгэн дүгнэ. Зэнгэлэгч карт бүр 10, 100, 1000 хувийн бэлгийн нэгжтэй сар шинийн картууд худалдаанд гарлаа. Сар шиндээ сайхан шинлээрээ. Скайтл. Жазганд тавь штт.